За тэгэхээр саналаа хэлье. Энэ төслөл өмнө нь одоо хэрэгжээд маш үр дүнтэй ийм төслүүд болсон. За энэ төслийг дэмжих одоо гол шалтгаан нь юу юм бэ гэхээр энэ манай эрүүл мэндийн салбарын шинчилтээр бол их чухал одоо хувь нэмэр болсон, хөрөнгө оруулалт болсон. Ягаад тэгэхээр зүгээр жирийн бизнесийн арилжааны хөрөнгө оруулалтууд бол энэ салбарт орж ирэхгүй байгаа. Тэгэхээр яа харахгүй одоо энэ Австрийн зээл болох чухал хувь нэмэр оруулсан байгаа. За энэ зээлийн хүүгүү байгаа. За тэгээд 18 жилийн хугацаатай учраас ер нь их тохиромжтой юм зээл байна. Тэгээ өмнөх одоо 6 төсөл нь эрүүл мэндийн салбар, онцгой байдлын гал унтраах техник тоногд хөрөмж гээд ийм чухал салбаруудад орсон. Дараагийн зээл тусламж нь бол бас мэдээж үр ашигаа өгөх ийм чухал төслүүдэд одоо тусгагдах баах. Тэгм учраас энэ зээлийг бол дэмжиж байна аа.